За өмнө бид нэр ярьж байхад бол улсын хурал засгийн газар бүсчилсэн байдлаар хөгжих ёстой гэж нэлээд ярьсан. Тэгээ энэ асуудлаа ярих гэхээр одоо бид нэр төсвийн байнгын орооны дарагч өмнө Говь аймгаас одоо мэрэгжилтэй сайн гэд орж ирдэг эдийн засгийн байнгын ороон дээр ч орж ирдэг. Тэгэхээр бидний нөгөө бүсчилсэн хөгжил хүн төвтэй байх чинь өмнө говьд л бүх асуудал шийдэгдэх ёстой юм шигээр ойлгогдож шүү. Энийг бас нэг улсын хурал Монгол Ардын намын бүлэг бас анхааруул зүгээр болоо гэж бодож байна. За тэгээд төсвийн байнгын ороонд сангийн ам хариалагдж байгаа, сангийн аманд төрийн банк хариалагдж байгаа, төрийн банкны захирлан цагаан байрны даргын үеэл байгаа. Төрөөс төрж байгаа энэ тэр бомтонгуудтайгаа хизээ тэмцэх юм бэ? Та одоо энэ төсвийн байнгын орооны дарга болсноор энэ төрийн банктай холбоотой энэ завхарлаа зэгцэлж чадах уу? За Норматор гишүүний микрофоныг өгье. Төрийн банкны удирдлагуудын хувьд одоо над мэдээлэл алгаа. Тэгээ хэрвээ одоо төсвийн байнгын орооны даргаар томилогдсон нөхцөлд бол энэ сангийн яам тэгэл гайл татвар төрийн банк гэд эдгээрийн үйл ажиллагаатай бол танилцсан. За хамгийн эхний ажил бол бас энэ жилийн одоо төсвийн гүйцэтгэл эдийн засгийн нөхцөл байдал ямар байгаа талаар бас байнгын хороон дээр бид сонсоод ингээд ажиллаа цааш нь эхлээд явах бах. Тэгээ харьяа байгууллагуудтайгаа танилцаад явах хаа гэж бодож. Одоо бол нарийн мэдээлэл алах.